Сайн бацхан үзэгчтэй та бүхэн сар шиндээ сайхан шинэлж байна уу? Дорнод нутгийн уран бүтээлчдийн төрсөн бүтээлийг олонд таниулах хөгжмийн зохиолч, яруу найрагч, дуучдыг алдаршуулах зорилготой Баатар хотын дуунууд нэвтрүүлгийн маань 1-р бүлэг эхлэхэд бэлэн болсон байна. Бид нэвтрүүлгийнхээ эхэнд Чосон хотын сүлд дуу Баатар хот дуугаар эхэлж байна. Энэхүү дуу Хэрлэн сумын засаг дарга бөгөөд Чосон хотын захирагч Мөнх Төр санаачлан Үгийг яруу найрагч Нанжид Гүнтүү, аяыг хөгжмийн зохиолч Урлагийн гавьяд зүтгэлтэн Боролдой зохиоч, за дуучнаар Дуучин Төрөт, Монгол Улсын соёлын тэргүүн ажилтан Долгормаа инх цэцэг нар амлуулжээ. Дууны ачаар төр төмний эв найрамдал, эрч хүчийг зохицлох шидэд өвцтэй. Энэхүү дуу олны талхархлыг хүлээсэн сайхан уран бүтээл болсон. Дорнот аймгийн Жойбисон хотын захирагчийн захирамжаар Баатар хотод дууг Жойбисон хотын сүлд дуугаар өргөмжилсөв. 1-р Чаусан хот сүлд дууг гэж тийм засаг дарга захирамж гаргасан тийм дууг байсан. 2-р ер нь сүлд дуу сүлдүүд дотроо тэр нь сэргийн тийм э марш маягийн ийм дуутай байх бодлыг бол юу гэж бодсон. 1-р бид аймгийн онцгаас олчих. Дорнот аймаг өнөөдөр 1939 онд халах голын байлдаан болсон. 1945 он төлөөлөгтэй бас манай дорнотын хилээр нэвтрсэн. Социализм үед бол хамгийн их сэргийн ангитай. Оросын бараг 100 мянган орчим Оросын сэргүүдийн дэв амьдардаг байсан шүү дээ. Бид Оросын төмөр зам тус суучс мэдчихэв. Тэгээд угаасаа сэргийн анги ихтэй ийм газар. Тэр зүнтэн дээр энэ Баатар хотын дуу би тэр халах голын ялтын танд яваагаар өөрөө анхс сэтэж дооныхоо үгийг хийсэн байсан. Тэгэхдээ тэр маань нэлээ уянга илүүртэй үг байсан. Тэгээ энэ бол Баатар хотод заавал онцлогтой тэр дуу хийгээд манай одоо манай уралдаан тэг зардагсан учраас тэр дууныхоо үгийн нэлээ уянгын альж нэг алуурах хүн шинжтэй гэдэг юм уу? Тэр нийгмийн шинж рүү хандаж тэр дууныхоо үгийг би хийсэн. Манай хот бол манай энэ дорнчуудын нэр хүндийн асуудал гэж бодож өнтгөж бас сүлжээ мөрөө тэгж ангидчихсэн те би. Монголчууд юм амны бидээс ачлын бидлийг сүлт хиймэрийг дээдлж явдаг аль том. А тийм учраас бид бас та бүхэн дорнтын үсч мэдж байгаа бид дорнт аймгийн сүлд дээр далбан дээр зэр байгаа нь бол болохгүй юм а гэж юм гаргаж байна. Зэрийг ин сүлдээс авах асуудлыг би өөрөө санаачилж авсан байгаа. Одоо тэгээ 3 сард бид ахин шин сүлтэй батлна. Сүлт тэмдэглэ. Энэ юу гэсэн юм хэлэхээр Дорнот аймгийн онцлог нь зэр мөн үг л бас мөн байж болно. Тэгэхээр ганц Дорнотын биш. Сүхбаатар аймаг, Говийн аймагуудад бүгд зэр байгаа. Тэгвэл зэр маань өнөөдөр яг энэ толгой дээр байх хэвээр амт мөн үү? Толгой дээр бид аль ч арт түмэн толгой дээр хин амарлаг сүртэй тийм ээ. Тийм бэлэг тэмдгийг сонгож тэрийгэ дагаж иргэдийнх нь хямар сүлтэн сэргэж явдаг ийм уламжлалтай шүү дээ. Тийм учраас дорнчууд маань бас сүлт хямарын уралдааны бид зарлсан байгаа. Тэгээ 2 сарын 2-ны өдөр аав нэгийг бас уралдаанд бас хэн болгон идэвхтэй оролцсон биз. Ийм санаанаас ер нь Баатар тийм Баатар хот гэсэн тийм дуу бас болох хэвээр. Ер нь цаашдаа Чавсаот гэсэн Монгол улсын Баатар хот болох хэвээр. Тийм эрэхтэй царын ганц хот гэж ойлгож байгаа. Одоо дэлхийн дайны төгсгөлийн тэр юунд жоохон тэр марс таашаа ийм төгсгөл байх уу? Тэр аюулыг сайхан зогсон би бододог. Тэгээ ч энэ дуу амьдрал нэлээ одоо тэр юу яасан болов уу гэдэг өөрөө боролтой өгсөд байлж өгдөг юм аа. Фэйсбүүк дээр би тавихад өнөөдөр 14-5 мянган хүртсэн баг шүү дээ. 14-5 мянган. Энэ бол зөвхөн бас багийн юм дээр юм их хүн хөдөөний дуу ингээд үсэх юм байгаа үү энэ сүлдөө бас нь бас иргэдийн талхархлыг хүлээж байгаа л гэж ойлгож байна. Хотын тухайд олон байна уу бай. Тэ
тийм ээ. За ус отоолын төрөө хэлсэн. Одоо тэр дээр ч гэсэн олон дуунууд ирсэн. Энэ дуунаас арга манай аймаг юугаараа онцлох юм. Тэрийг илүү гаргах чи тэг сүлт дуу гэж бодож тэр дуугаар дуулж хямрал явах. Төрийн сүлт ч гэсэн аль юу тусгаар уусуулахын тулд заавал хэл хязгаартай байхын зэрэгцээгээр өөрөнгө гэсэн сүлттэй, өөрөнгө гэсэн сүлт дуутай тэрэндээ тэрийг дахин шүтэж тэрийнхээ нөгөө юм зүрхэн дээрээ тавь сонсч иж ийм дуутай байдаг. Тэрнтэй адилхан бас аймаг ч гэсэн ийм дуутай. Болсон зү байхаа гэж ингэж зөрийн цохромж гаргаж энэ дуунуудыг бас бид нар зөвх сонгосон юм. А энэ дуу гарсан хойшчир одоо бас олон төмбөл одоо удмаар явах энэ төрлийн сайхан дуу гарсан тийм хөөжөгнөд хүнтэлтэй гайхан хандж тэр залуучууд би тэр дуудсан залуучуудтай би одоо уулзч уучих чадаагүй л яваа хүн өөрөө. Чавсан хотынхаа сүлдтүг дордын үн сүлгийн бичсэн. Дордын аягийн зохиосон. Дордын үн дууссан. А дорнтын хөгжмийн зохиолчд оролцсон. А дорнтын хүмүүс клипээ хийсэн. Ай сайхан бол дуулаад сайн дуулж үзэл дуу амтэрдэг шүү дээ. Үг ай одоо дуулаад гурав. Нэг зүйл энэ дуунд бол хэд нэгдсэн байна гэдэг нь бахан бодож явдаг юм аа. А бид өнөөдөр 400 төгрөнд доллар, одоо 200 долларын төлөө бол төрийн албанд ажиллаж тээ. Анх шат өшөө тэр баг үнээр хувийн албанд ингэж баг үнээр ажиллаж байгаа юм систем байхгүй. Өөрөөр хэлбэл миний хатуу хэлэх гээд байгаа юм монголчууд тийм нүүдлийн амьдралтай байсан учраас асар их тийм амьдралын их олон юмдыг шаарддаг байхгүй. Өөрөөр хэлбэл бид хэрэглээ багтай. Үндсэндээ монгол хүмүүс бол нэг мах гурал даав сурав байхад бол нэх тэрийг устай нь холиод гуралтай болгоод нөгөө тосон тайраад цуушар болгоод нөгөө шүлийн багсгаа цөөн болгоод идэж явах нэг өөр юм хүсэхгүй байж болно монгол хүн. Айхтар тэр нэг олон төрлийн ногоо идээд байгаад ахаар угаас л дээрүүдээ тийм л хийсэн чи бид энүүгээр амьдэрч ийсэн. Тэг ийм учраас бидний амьдралын хэрэглээ багтаад өнөөдөр бид амьдэрч байгаа байхгүй. Хатас амьдралын хэрэглээ маш ихтэй арт тун байсан бол ийм баг нөхцөлд амьдрахад бас хүсв. А бидний бас онцлогод бол байгаа. А тийм учраас бид өнөөдөр ийм хүнд үз бас сэтгэгээ дайм амьдрал хүнд байдаг гэсэн дайм байлтай болцсон биш. Бас хямрал сүлдтэй амьдрах хөстэй гэж үзэж тэр зэргийн Баатар хот зэргийн юм дуутаа болё гэсэн санаа төрсэн. Та бидний бахар хот Баатар хот. Аа. Омдын ин бахар хот. Том таймгийнхаа болон Чавсан хотынхаа иргэдтэй сар шинжээ сайхан шингэлж сансан бүхэн бүтэж байхын үлзийтэй сайхан ирүүлгийг дэвшүүлээ. Түүнээс гаднаас Монгол улсын маань хойч ирээдүй болсон Чавсан хотынхаа нийт сурагчид хүүхдүүдэд Монгол улсынхаа бас нэр төвтэй сайн төрийн албан хаагч, сайн эрдэмтэн, сайн хүн болж хямар цогтой амьдрахын үлзийтэй ирүүлгийг сирэё. Их талын одоо эзэн болсон манай дорнтой ангийн бүх хүмүүст сар синимийн дэвшүүлж бүгдэнд ачаар сайн сайн хүнийг хүсэрэё. Дорно таймгийн Жойбисон хотын захирагчийн захирам 60 Баатар хот дууга Жойбисон хотын сүлд дуугаар өргөмжилсөв. Ну, сын амьд сахар
мөнгөл тавчирсан баатар ирсэн. Яруу аутарыг өшөө тусалхан. Ихээ мөнгөний түүх шашкан. Энэ хотын нам хор сүлддөө болон нутаг ус уул усаа магтан дуулсан онцлог бүтээлүүдийг төөрлөн хүргэж байгаа. За хөгжмийн зохиолч Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Мөнхбаяр Яруу найрагч Очирот нарын бүтээл дараагийн уран бүтээл. Миний нутгийн зундуу сонирхолтой түүхтэй уг бүтээлийг нэг гэр бүлийнхэн хамтран бүтээсэн байдаг. За Чарлсон сумын харьяат Очирот ба шүлгийн зохиолч түүний охин болох Отхон зул хүргэн Мөнхбат нар нь амлиулан үзэгчдийн хүртэл болгосон билээ. Заан ханжилтай. Тэр дэлгэрээ ин хамгийн төрлөө төвшин хамгийн баталт байа гэж өгөөд аага зөхсөн. Миний нутгийн зам хэмээх сайхан дуугаар айдууны мэдлэгт төвшүүлье. Энэ оны шүлгийг очирот гэж сайхан буурал өгөн бичлээ. Би Чарлсон суманд төрсөн. Халтар гэдэг хүний 3-р хүү байгаа юм. Гурван маян гэдэг газар Мендельсон ийм л хүн. Сэтгэлийн ханхалсаа Арыг цагааны дэлгэрэнэ бялхасаа Атоны хэмэр тайнут гэмин Отхон зул гэд миний анхны шиг багхгүй бас Багшаа ингээд ийм манаа маань ийм шүлэг өгсөн ба та нэг доогччихгүй айлгой бичихгүй. Тэгээ зуны амралтаар гэрте амралцсан. Нэг удаа манаа гэрте ирээд та харсан чинь ер нь очиротгоол их тийм дууны шүлэг олон бичиж байгааг бол хүн байдаг л да. Бараг анхныхан шиг шүлэг юм уу гэж утсан. Ер нь бол нэг шүлэг тийм яруу найргийн талын юм ч одоо сайн мэдэхгүй л хүн л дээ. Би нэг дарнуудын дөл сонин цэргийн улаад сонингуудад нэг жаах юм бичтгэл байсан. Тэрнээс биш бол энэ тий ая май зохиож үг бичиж одоо тийм юм бол байгаагүй маа. Одоо энэ миний нутгийн зон гэдэг энэ дууны маш шүлэг өөрөө
Чаос сумын тухай ийм доомжтой газар нутгах нь одоо халахын таван уул үнэгт туул нангийн аваага гэдэг юм. Дууных нь үгнүүд нь дандаа Чаос сумын газар нутгийг уул аваа одоо хэрлэн гол маань те бүгдээр орсон юм. Сайхан шүлэг. Нэг их айхтар халан өдр болсон юм. Тэгээд голын усанд гол ойрхол да. Голын усанд орно гэд эрг дээр сууж байсан. Ер нь их үүл мүүл байгаагүй. Бор орох гэж мэдгдэггүй юм. Тэгсэн нэг жаахан ердөө нэг хэсэгхэн үүл анаас гараад ирдээ. Гэхдээ учиргүй нартай намирхан бор ороод л чаа гэж ахгүй юу. Гэхдээ тэгээд миний сэтгэл бол их хөдөлсөн. За би яг энэ бүхний орчинд төрсэн хүн. Намайг мэдлэхэд одоо ээж минь энэ хэрлэнгийн усаар, энэ хурамс тэнгэрийн усаар одоо намайг угааж л ариутгаж байсан баг. А өнөөдөр одоо энэ тэнгэр бурхан одоо намайг бас угааж байна шүү дээ. Тэ угааж байна. Энэ ариутгаж байна гэж. Би үнэн голоосоо их баярлж байна. Ингээд ер нь миний нутгийн зун чадар ямар гоё байна. Ямар сайхан байна гэдэг ийм сэтгэл. За тэгээд энэ зохиолчлууд нэг онгод орно тэр гэж ярьдаг юм л би тэрийг мэдчихв ш. Гэхдээ ямар ч гэсэн хүний сэтгэл зүйд болвол тийм нэг сайхан үйл явдал болов ер нь юм бодох хэлэхэд маш бэлэн болсон байдаг юм байна лээ. Гүүжод эхний удаад нэг ямаахан хөгжмөр ингээд панограм шиг маягийн нэг юм хийлгчээд тэрийг тэр зун чаасан сумын ойтой ч болдог л яадаг л. Тэр сумынхаа тэр наадмын талбай дээр одоо юунд нь ч тоос нээлтэнд ч гэл дуулаад их сайхан хүлээж авч байна. Нутгийн артам их сайхан хүлээж авлаа. Оо сумынхан бол одоо маш сайхан хүлээж авч байсан. Маршал Жобсонгийн 110 жилийн ойгоор манай хүргэн хүүхэн хоёр очсон. Би шуурилахтай ингээд бүгд л очсон. Тэн дээр одоо тэр концертэнд энэ дуугаа оруулаад дуулсан. Дайрын сумын хөдөлмөршид болон сумын удирдлагууд ер нь маш их хүндлэж ямар сайхан дуу вэ. За энийг энэ сумын хас сүлд дуу болгоно гэж. Тэгэхээр манай хүүхдүүдээс цаашаа жоохон цааш нь үргэлж зарлаад яаж яхаа тийм материал энтрийг аваад тэгээс үлдээ зүгээр болгосог үг нь мэдэхгүй. Ямар ч хэсэг үнэн сайхан ялсан да. Ер нь дахин дахин дахуулаад энэ дуу бол. За хүмүүс энэ дуу гоё хүлээж авч одоо дараагийн шатанд яах вэ? Алтамд яаж өрөх вэ? Клип. Тэр клип энэ хоёр маань клип ер нь бол санху юу клип их л ингээл юм болгоны шаардандаа л мөг санху ингээл яригдчихэл байдаг юм чинь. Энийг харин манай мөг татхан зол хоёр маань өөртөө шийдээд ингээд өнгөрсөн зун сайхан клипчилсэн байгаа. Энийг манай бага охин хүргэн болвол Мөнх Бат гэж би энэ тавины багш. Тэ энэ хоёр дуулсан юм. За хамгийн одоо нэг гол нэг баярлиудаг зүйл бол энэ Дорнод дээд сургуулийн багш хөгжмийн зохиолч Хэригийн Мөнх Баяр. Тэ энэ хүн л одоо энд аяасан юм шүү дээ. Тэ маш сайхан аяасан. Тэгээд би үнэн дээр энэ хүнд бол баярлж байдаг. Яг тэр хоороо би гэр бүлэр ингээд гол дээр хэрлэн голын өгөөр ингээд явж байгаа. Энэ дууны ингээд ерөнхий нэг тийм аялгын юу ороод ирчихсэн байхгүй. Яг ингээд голын өвөн дээр ингээд хүүхдүүд сайхан зэрэг ус цасанд орцгоовал тэнцээ нэг бургасан дотор нь болж байгаа зэрэг атал.
Тэгэл тэр ороод нэг тийм хөг авцгаа. Одоо би хөг авна гэж ярина л да. Тэгэл ороод гэдэг ирэл өгч масаж гал. Нэг өрөөндөө ганцаар орж аваад хаалга хаал. Тэнд дөнгөй айлгыг ингэж бүтсэн төгт. Үүнхээр гоё сэтгэл төрсөн. Би энийг анхандаа болвол ер нь ингэж нэг дуу болгочихно гэж би бодог юм. Ерэн л өөрийн сэтгэлдээ болсныг тэр нэг сайхан үйл явдлыг дурсан бодсон чин үнэн сэтгэлээсээ л тэр үгийг бичсэн юм. Тэгээд тэрэн дараагаар нь дуу болгочихсон. Одоо мөнхөө ярвагш хай хийгээд ингэж дуулагдаад. Одоо усны голынхаа үнэр тэр нутгийнхаа агаараа зэрэг ороод надад л тийм юм. Баруун бүтээлийн гоё нэг юм ирч өгцөн. Намайг хөглсөн. Тэлтерээр ирээд би гэтэр тэр дуу битсэн. Ийм л төгтө бол. Тэ энэ дуу бол олон хүний баяр талархлыг одоо хүлээж байгаа датсан ийм юм. Тэ энэ чинь одоо энд үг оруулсан, энд аюу аяын оруулсан энэ хүний чинь гавьяа гэж би одоо их мөнх хоёр багштан их баярлж байдгийн шүү. Бас тэгээд энэ хүрэн хоёртаа бас мөнх бат энэ хэддээ одоо баяр хүргье. Талархаж байгаа шүү гэж хэлээ да. Хан жилдээ тэр дэлгэрийн энэ хамгийн төвлөрө төвшин хамгийн баталт байа гэж өгөөд аага цохсон. Миний нутгийн зам гэх юм их сайхан дуугар айдууны мэдлэг төвшүүлээ. Take a bottle of salt, and then you'll walk away. Should think about it.
Монголын уламжлалт саршны баяраар залгаж байгаа Баатар хотын дуунууд нэвтрүүлгийн маань дараагийн хөрөх уран бүтээл Хангуул минь химээх гайхамшигтай уран бүтээл. Энэ уран бүтээлийг аймгийн хөгжимд драмын театрын ая зохиогч Яруу Найрагч Цэрэн Надмит бүтээсэн байдаг. Дорнод нутгийн зонголон шиний нэгний өглөө Хангуулндаа гарч ажил үйлс амжилт бүтээлээ даатгадаг уламжлалттай. Аймгийн хөгжимд драмын дуучин Дүлбаатар Оюун Цэцэг нарын дуулснаар энэхүү уран бүтээл үзэгчдийн хүртэл болсон байдаг. Босгийг түшсэн хан ууда Тэнхэд хүлгийн сэтэртээ Талын бурхан хан ууда Хатан хэрлэн тайжилсэн Дорнод түнний шүтэн ууда Хорвогийн нарыг аргүнцэн Зүрхэнд догшилтай нутгийн ууда Шүлэг нэг учиртай. Ер нь Хангуулын хаан тухай нэг сайхан шүлэг өчгсөн гэж бодож явддаг байсан. Тэгээ Хангуулын холбогдлолтой материалаар судалсан. Нэг актер өдөртэй материал нийтдээ байгаа. Тэгээ урд нь ядгал да манай дарамтчууд ярдгал да. Тэгээ гадныхын тхээлтэй. Тэгээд Хангуул маань бас ээлээ үзүүлдэг. Ер нь энэ бас нэг хүчрэхийг талдаа. Яриадсэн баггүй. Тэгэл нэрээ би одоо шүтэл хан ууландаа бас миний амьдралч ер нь бас тийм нөлөө үзүүлсэн гэж боддгий. Айгуу сайхан жигдрээд ажил төрөл маань их бүтэмжтэй. Уулаа би л өөр их шүтлэгтэй бас. Эмээ өвөгөд байгаа туул овоонд их гардаг. Нутг усаа их шүтэж амьдэрдэг хүн. Тэгэл гарах болгонд нэг сайхан шүлэг бичсэн ангил үүдэг. Тэгэхээр түүх нь ямар байдгийм бай гэд. Бүр зорж очиж хэрэг гоо таник болсон. Тэгс айгуу гоё түүх хэлчихсэн. Ийм учиртай юм аа гэд. Одоо яг одоо нэг жил ойдоо хөрөх гэж байна. Бараг л өдөөж цаасан юм. Тэгэл өглөө босчоод байсан. Тэгсэн эхний мөрдөд л орж ирж байна оо. Тэгэл мэдээж одоо ээж юм цааныхын дэжиг өрөвдөр аав юм маш шүтэж явсан харин нүрдэнд нь эргэлддэг баг. Хүмүүсээ маань гуйлаг өглөг хайр инэрл гуйс зүйлүүд хоомрт нь дарцгалдаг баг. А тэгээ дээрэс нь хан бол тийм учраас олон хүний одоо ам амьдралд бас энерги сайхан зөв энерги өгдөг баг гэдэг утгаараа. Тэгээд ер нь баруун зүүн талд ингээд хүмүүсээг ажиллах баруун урдаас нь хойноос нь биш. Дандаа баруун зүүн талаас нь мөргөдөг байхгүй юу? Машинууч гэсэн баруун зүүн талд нэгээ зогсчихдаг. Тэгээд баруунаас нь харахад нээрээ ингээд сэтгэл бодогдож, зүүнээс нь харахад нэг сонин үг орж ирэл янз бүр болоод ирсэн. Тэгээд тэр дахилчийн нүгнүүд бараан барааг нь харахаар баруун талаас нь харахад тэргээд өгнөд орж ирсэн. Тэгэл газар дээр нь бичээл ердөө өглөө өртөөсөн дөө. Эхний хоёр бадгаа биччихээд дуусгаад тэгээ хайчихсан. Тэгээ үйлээ тэр өдрийнхөө өдөр нь ажил дээр юм хийж гад
яг цонхоор харагддаг байхгүй манай өрөөний цонхоор гурав дахь цонхоор харсан. Тэгэл өгнөөдөө бодоод эргээд хянсан. Яг зүгээр ахиж засахааргүй байгаа юм. Тэнгүүд нь гурав дахь хадгаараа л нэ энэ уул оог нь өвг дээдсэн мань хүртэл ажилласан шүү дээ. Гурав дахь хадгийн хин дээр нэг өвг дээдсэн мань одоо юуг төссөн те? Одоо ясыг барьсан гэсэн. Тэг уу юу үйдэ ингээ холбоотой. Уу юу үйдэ бид нартай холбоотой. Тэг энэ утгын эзэн энэ Монголын эзэн уул юм. Энэ ууландаа эзэн савтагтай уул юм аа. Гэтэл утга санааг илэрхийлсэн шүлгээ төгсгөлийнхөө мөртэй хийгээд. Тэгээ шүлгээ өвччихэл. Тэгэл юу таа. Ороо төгөлдөр уурдаа нэг үтсэн. Утгын дооны олон нь одоо төв дунд говьд тий, дунд говьд өмнө говьд ингээд говийн чиглийн аймагт байдаг гэж байгаа юм. За уртын дууны сайхан нь зүүн талтай гэж байгаа юм. Энэ бол одоо Скватер Хинти Дорнот манай нутгийн орчиж байгаа юм л да. Тэгэхээр сайхан нь гэж бодохлоор чинь нэг уудам тал шигэл хүмүүс манад одоо тийм сэтгэл тэнүүн байдаг. Тийм сэтгэл нь тийм тэнүүн усаас ямархуу юм аялуу гарах вэ гэхээр хязгааргүй. Яаж хэдэн янзар хуурсан ч тийм хуурч чадхаар юм тонголог гоё аялуунууд гардаг юм болоо гэж боддгийг. Түүнтэй адилхан уулда бол яг тиймэрхүү анханасаа орж ирэхтэй л нар мандж байгаа юм шиг. Их сонин байдлаар орж ирсэн тий. Тэгээд сэтгэлээсээ уйлж байгаа юм шиг. Гэхдээ цаанаасаа нэг юм гатгаад орж ирсэн ийм аялуутай. Аялууд бол надад өөртөө л их гоё орж ирсэн аялуутай. Тэгээд ая танг бүх юмуудын бүгдийг тааруулцгаад за мэдээж одоо юм уран бүтээл хинээрээ дуулах уу? Юу зүгээр дууг л эргэтэй уулын тухай дууг бол эргэтэй хүн дуусан гэдэг юм байна. Ус хорны мөрнийхөө тухай дууг бол эмгтэй хүн зөвлөн талтай дээр болоо зүгээр хөв нэг уран бүтээл зүгс боддог байсан. Дууга хинээрээ дуулах бай сайхан байлцаа хоолоогоор яадаг юм уу гэж янз бүрийн бодогч л байсан л да. Тэгээд тухай тэгээ өнгөрсөн. Тэгээд манай юу өөр ирээн компани захирал шин тогтох гэдэг. Бид танилцаад удаагүй байсан уу? Тэгээ айгүй гоё тийм зөв сэтгэлтэй хүн байл л дээ. Шин тогтох гэдэг. Та бүхэн зарим нэг танилцаалаа байна. Тэгээ тэрэндээ зүгээр шүлгөө үзсэн байхгүй юу? Тэгсэн чинь ямар гоё шүлгөө хан уулын тухай шүлгөө шүү дээ. Чи энэ дээр тэгээд ая май янз бүрийн юм ямар хөгжмөн сохорчор нийлэх гэж байна гэх. Тэгэхээр би одоо өөрөө ингэ хийчихсэн байгаа маа ийм хөө гэсэн чинь сонссон. Би өөрөө жоохон дуунт муу л та дуулах та. Солгоо хоолой та. Энэ хүн бол өөрөө нутаг орно гэсэн сэтгэлтэй. Ийм хүмүүсийн хүчээр бас зарим нэг уран бүтээлүүд ургаж шít. Одоо жишээ нь гэвэл би нэгэнтээ хан уулын тохой дуусан, хэрлэнгийн тохой дуу зайлшгүй хийх шаардлагатай болчихж байгаа. Тэр намсан дотоорын хээдэ хэрлэнгэд дуундар одоо сууж байгаа. Хээдэ хэрлэн дуул маш одоо бас шүлгэн чөртл их санаа агуулсан, аялгуунч гэсэн их гоё тийм аялгуучсан, одоо гарманчсан тийм аялгуу хийгэрсэн гэж мөрөөдөд байгаа. Эн гэхдээ яг одоо юм би бас их сонин маркин шүү дээ. Нэг аяа хийчихээ мартчихна. Тэгээд ахаад ингэ хийхээр ахаад өөр аяа. Эргээд нэг ингэ хийхээр эргээд өөр аяа. 2-3 янз төрчдөг байхгүй юу? Тэгээд гурвалынгийн эргээд сонсоод ахаар айлын сонхоо мэд заримдаа мэдхгүй болчихдээ. Айлын дээр аль гоёын сонгоно гэсээр гурвалаач гоё юм шиг санагдаад. Тэгээд өөрөө өөрөө бас нэг жоохон тэмхүү байдалд орох тийм зүгээр мэрэгчлийн хүмүүс бол яаж хийдгээр би үл тэрэг сайн мэдгүй. Би л өөрийнхөө ороо л чи нада би зүгээр нэг далимдлууд яа л да. Миний хан уул бол эдийн засгийн хөвч гисэн клипний одоо босч зарлуудын хөвч гисэн ингээд хүн дэмжиж босгосон тий. Энэ хэдэ хэрлэнд бол мөн одоо эзэн баг олдчиход байгаа юм. Дууны панорам шүүмэн Улаанбаатар хотод мөн одоо хөгжмөн цахаас найзууд дээр очиж хийлгэсэн тий. Тэгээ бас л их өндөр хөлтэй хийсэн. Юу юм бичлэг. Тэгээ тэр панорам бичлэг нь их сайн бас. Тэгээд панограм бичлэгээ хийлгэж ирчихээд тэгээд нөгөө шинэ тогтоотой танилцуулаад байсан. Тэгээд манай Дөлбаатар гэдэг дуучин болдог шүү дээ. Тэр дуучин манай дуучин хоёр эцэг би болоод үзэлтэй гэдэг бас байсан байхгүй юу? Тэгээд шинэ тогтоотой нэрээ уцаар ирчихсэн. Тэгээд тайсан дээр хоёул ингэж үзүүлээ нэг нэг хийгээд үзүүлээ. Бэлтчихээд тэгээд шинэ тогтоотой ороод ирлээ. За бэлтгээд болоод хоёулаа юу зүг юм биш үү? Тэгээд дууны хоёуланг нь манай өөрөө сонгосон. Тэгээд юу та зураг авалттай шуурхаалаад мөнгө санхүүгийн асуудлыг шийдээд Улаанбаатард явж зурганд оруулаа. Тэгээд мэдээж одоо их үнэ сэтгэлгээ дотор оруулах болохгүй тийм ээ. Янз бүрийн юмуд байгаа шүү. Тэгээд клип маань бүтсэн.
баруун зүүнээс дэлбэрээд сүдүч мөргөмөрөө уулаа. Тэгээ энэ бол энэ клипийг одоо гараад яг нэг жил хойнд хүрчихсэн. Тэгээ энэ дэр бол маш олон хүн манай дурмын ард юм олон хүн олд их баяр хүрсэн. Одоо хүртэл баяр хүрдэг. Манай ахмуудад хүртэл ахмад настай хүмүүс тренд нь таарахаараа одоо зарим одоо мэддэг зарим нэг нь мэддэг болчихсон л байна л да. Хүнээс дуулдаг юм яадаг. Утсан дээр одоо суулгаад өгчих гээл эхлэндээ. Тэгээ зарим нэг нь хөөрхи их зүгээр шүү дээ. Манай энэ ахмуудад л хүрсэн юм шиг байна. Тэгээ нэг юмтай бас нэг 100,000 төгрөгтэй тэр ирдэг юм аа их аштайхан. Тэгээ тэр нь тэгээ яхаа би ямар аригтаас хэрэглэх юм шин одоо таавал одоо хан ундаас хэрчмийн нэргээр өөртөө хүртчих 100,000-аар дүүн яхаа бензинээ хийчихээ тэргээл нэргэн болоод хөгжмөө тавиад тэгээ сонсох нь л доо. Тэг үзэгч түмэнд бас таалагдана гэдэг бол бас бидний уран бүтээлч бидний хувьд бол их том урам. Эндээсээ л бид нар одоо тэжээж эндээсээ сэтгэл маань хөвлөгдөж эндээсээ онгод хямар маань хөвлөгдөж ингээс дараа дараагийн уран бүтээл рүү ордог юм болоод боддог. Тахилтаас нь уншиж хөө, тэ. Тахилтан дээр ингэж байгаа байхгүй юу? Магнага нь оргож адс авья. Тагнага нь дэвтэж ам авья. Тэгэхээр тийм магнага нь оргож адс авч ин тэр юунаас тэ. Тэгээ тагнага нь дэвтэж ам авья. Ингээл ингээл үгний цаана өөр айлгуу явж яадаг. Энэ бол мэлэн оргож хэлж байгаа. Үг байхгүй юу? Тэгэхээр энийг хадагаад дуу өөрөө аялгаа өөрөө нэлээ оргилж хэлэгдэж байгаа байхгүй. Түүнтэй адилхан миний одоо тэр хан болд бол яг юу нь бас сэтгэлээсээ тахилт ман мөн одоо яг ингэж орсон. Тэн шүлийн надад их таалагддаг мөн утгагүй бас хэд хан бол аа бол гэдэг дууны араас одоо хэдээ хэрэг ингээд аягүй сайхан дуу орж ирэх юм байна. Тэгэхээр яг дуушнаа бол сонгоогүй байгаа. Тэрнийг анжир та хурдсан. За тэгээд хан уулын маань дэмжиж сонсдог сайхан үзэгч төмөндөө энэ гал бичин жилдээ элгэрэй хамглан төрлөөрөө төвшин байхын үлзитэй ерөөлийг төвшүүлээ. Та бүхэн маань эрүүл инх байж, аз жаргалтаар дүүрэн байж, эд мөнгөөр арбан байж, би энийг хүндэлж хайрлж одоо яваараа гэж хүсэж байна. Одоо бид одоо чадрын хамт олон бид чадлынхаа хинээр та бүхэнд сайн сайхан зүйлүүдийг байр хүргэж байна. Та бүхнийхээ одоо асан эрч хүчний энергиас цэнэглэгдэж явдаг шүү гэж дахин дахин хэлмээр байна. За баярлалаа. Тэтгэцэн тэги босгийг түшсэн хан ууда тэнхэд хүлгийн сэтэрте талын бурхан хан ууда хатан хэрлэн тажилсан дорнод түнний шүтэн ууда Хорвогийн нарыг аргунцэн зүрхэнд дугшилтай нутгийн уулаа Дараад бараан хархаад сэтгэл минь догдлоод уйлах юм аа Баруун зүүнээс нь залбираад л согдож мөргмөр болох юм аа шингээсэн хан ууда итгэмийн шивэнсэн тэрдийг анж
сүмбэрлээ Өртэн дуудаа нэлхарсан хангуудаа Өчэрхэг түүхэг нүүчан Өгдэг мэн түшэсан сайхан монгол имин эзэн орших нутгийн уудаа барат барын харахад сэтгэл минь нуудлууд үйлэх юм маруун зүүнээс нэлбэрадан сүүдж мурмур болох юм үзэгч таны гэрэнтэн хамирт нутгийн зон олноо баясгасан хиймэрл уран бүтээлэг хүргэж буй да бид баяртай байна. Үзэгч таны гэрэнтэн хамир гэрэлтэж баярын ширээ тань бэлхаж ирж буй бичэн жилдээ од хиймэртэй байхын бэлгшээл болгё. Үргэлжлүүлэн бид хотынхоо сүлд тууны уралдаанд өрсөлдсөн залуусын хөгжил цэцгэлтийг харуулсан хайрын хотдог хүргэж байна. За хайрын хотдоо бүтсэн түүх гэх юм бол яг ерөнхийдөө Чаусан хотын сүлд тууны уралдаан зарлагдсан. Тэгээ энд тэмцээнд бас нэг оролцож үзээгээд тэгээд яруу найрагч одоо манай дорд нутгийн яруу найрагч гэрлэх байхад амгах шүлгийн санал тавина. Тэгээд ерөнхийдөө бол манай гэрлэх байх болонгод шүлгийг бол маш нарийн нандин бас учхийг нь олж бичдэг учраас бас гэрлэх байхад ер нь санал тавил ямар байгаа гэдэг дээр ярилцаад гэрлэх байхад шүлгний саналаа анх тавьсан баг. Надад үнсэлтэй. Ер нь тийм ах нэг залуусын л хотын л дуу юмэр байна. Тэ залуу хүмүүс өнсөөр манай аймаг л олон сайхан дуутай. Тэ. Гэхдээ сүлд дуу гэдэг үтнээсээ бол бид нар бас бодож хийгээгүй. Ямар ч сан залуу хүмүүс дуулаг тэ олон хүмүүс залуучуудын хот учраас гээд тэгээд хайрын хот гэж шүлэгдсэн. А тэрнийхэн дагуу манай Ариун Баатар маань шүлгээ харж хаад аян зохиосон. А тэр нэлээд хөнгөн жаз маягийн аяг гарсан байгаа. Тэгээд ергээд бол миний стил жанр бол ер нь бол нийтийн дуу дуулдаг талтай юм шттэ тий. Тэгээд жаз дуу ийм хөнгөн имлэлтэй дуу ороод ирлээ. Тэгээд ямар ч гэсэн аргил бүдүү хоолойтой хүмүүс дуулал бол бас зүгээр юм байна. Ер нь чамд ер нь яг болохоор дуу байна. Тэгээд чи нэг өөрөө жоох стилийг хөвдөөд нэг дуулаад үзье гэдэг. Тэгээд би дуулсан. А ергээд айлганд нэг хаатар удаа суугаад шууд шүлгээ хараад аяа хийцэн. Тэгээ аяа хийчихмүүд эргээд ингээд хийсаа явуулсан чинь яг нэг чаасахт бас сүлд дуунд бас нэг жоохон тохиромж муутай. Гэхдээ бол их тийм ритмийн хувьд их цогдлог тийм ритмтэй дуурайд ирсэн байхгүй. Тэнгүүдээ яг ганц зэрэгтэй ярьж чад хоёул ергээд энэ нэг уран бүтээл болох чигээр. Тэгээ заавал одоо тэмцээний төрөлхтөй голно ш. Хамгийн гол нэг юм нэг гой дуутай болох зүйт юм байна. Тэгээд энэ дууганыхаа нэрийг болохоор зөв хайрын хот гэж өөрчлөв. Энэ 15 онд 2 уралдаан болсон. Тэгээд нэг нь болохоор Адам чулууны уурхай юм. Сүлд тууны уралдаан, нэг нь болохоор Баатар хотын сүлд тууны уралдаан гэдэг. Тэгээд энэ хоёр туйлдд нь ороод Адам чулууны уурхайд нэрсэн сүлд түгэн дорын талаа дугаараа сүлд түгэн уусан. Тэгээд Баатар хотынхоо хотынхоо чаосоотынхоо манай дуунд болохоор хайрын хотгоороос 2 дугаар ханд орсон байгаа. Тэгээд энэ жил бол 15 онд бол бас бит хор бас ганц айгуу сайхан нийссэн гэхүү те олон тийм сайхан уран бүтээлээр ажилласан байгаа. Уг нь бол анх барьсан стил нь жоохон тийм жаз маягтай хийе гэж бодсон байхгүй. Тэгээд яг айхтарч бас жаз бол чадаг. Яг
хүүхэдээ тийм цэвэр pop дуу болсон. Тэгээд дуучны хувьд л бол тийм хэргэл бүдүүн хоолоогоор тийм жоохон jazz мэгтэй ингээд дуулаад явчих их зүгээр юм байна гэд. Тэгээд ганцэр гээд толсон. Аа тэгээд ер нь бүдүүн хоолоотой хүмүүс jazz дуулахад бол ер нь зөгтгөл та. Гэхдээ бол миний хувьд бол анх удаа нэг иймэрхүү чанарын дуу дуулж байгаа учраас бас нэг очир дутагдaltaй зүйлүүд ингээд эргээ сонсож байгаа бас байж исэн. Тэгтээ бол цаашдаа энийгэ шинчилнэ. Бас клипчүүл дүрсчүүлж бас дорнтын хард том төргөн гэж бодож байгаа. Залуу салбай дээр явж байгаад л ер нь санаа орж ирсэн. Маш их залуучууд байсан. Тэнд божигсэн хүүхдүүдэн тоглолцсон те. Тэгэл их аз жаргалтай тэнц аргуул залуусын хот юм да гэж тэр зэтгэлээр ерөнхийдөө буус. Тэгэд залуусын манайха тог тоо залуу хот юм байна гэсэн тэмдэл зэтгэл над буус мөхгүй. Аргуул залуу хот юм. Залуучууд юм. Манай хот ч бас нэг үе бодвол айгүй сайхан хөгжөөд те. Өндөр өндөр байшингуудтай болсон байна. Гэрэл голомж нь гоё болсон байна. Тэгээ хаа залуучууд бон тэгэл орон сэл өгнө бана болцоод л явж байх шинэ тий. Тэгээ ер нь л нэг тийм ай өнгөлөг жавхаалаг бана тийм гоё залуусын хот юм байна л гэж би харсан. Тэгээд л ер нь хайрын хот юм байна. Тэгээд бана залуучууд дээрээс ахтын санаагаа олсон. Залуучууд дээр аз жаргалтай олон хүүхдүүд божилсан гүйжсэн тий. Залуус байсан, хосууд байсан, гитар дараа дуулж байсан тий. Энэ бүхний хараад юм залуусын хот юм байна. Тэгж бас юм дуу хийх нь зүгээр юм байна лөө гэж бодоод тэгжил хийсэн баг. Манай гэрлэх байх болол мундаг шүлэг бичдэг гэж бид өрөнд хэлсэн тийм ээ. За манай Ариун Баатар бол бас хүнд одоо жишээ надад одоо ямар дуу тохирох уу тий. Өөр нэг дуучин зүйн ямар дуу тохирох уу ер нь бол хоолойны төвцөө ямар байна уу гэдгийг бол бас их мэддэг мэдрэмжтэй бас ая зохиогч шүлэг зохиогч хоёр болохоор хамтарч ажиллахад бол саад бэрхшээл бол байхгүй. Ер нь бол тэл уран бүтээл бол ундраал байдаг. Одоо гэрэлгүй байх арихаа өртөө нийлээд бол нэлээд уран бүтээл төр бас ажиллаад явж байгаа. Дуудахгүй бас дорнтын ард хүмүүдэд хүргэнэ. Телевиз үзэж байгаа нийт одоо дорнтынхаа цан голонд за манай одоо дорнтын уран бүтээлчдийн уран бүтээлийг үргэлж одоо салуунтнаар хүлээж авдаг дорнчуудаа нутгийнхаа цан голонд одоо иржвээ шинэ оны шин одоо жил гарч байна тий бичэн жил гарч байна. Тэгээд энэ одоо ирж байгаа бичэн жилдээ ирүүлэх байж аз жаргалаар дүүрэн байгуултгаа. Тэгээд ирэх одоо онд одоо манай торонтын одоо бүх уран бүтээлчд уран бүтээл нь илүү одоо хүнд төрсөн юм сайхан сайхан олон жилээр дуулагдах үз олон жилээр одоо хүнд дурсагдах тийм одоо сайхан уран бүтээл төрөн гараасаа гэж бодож байна. Тэгээд ирж байгаа одоо жилдээ хүн болгон ирүүл байж аз жаргалаар бэлхэж явах болдог ба хүн болгон дуулдаг байгаараа тийм хүн болгон одоо манай монголчууд бүгд эрэ дуучаа арт юм шүү дээ. Тийм учраас хүн болгон сайхан амдаа дуу хэлдэг байгаасаа тэгээд бүгжгэлж одоо юм гэгээлэг үргэлж одоо инээмсэглэж гэж яваарай гэж одоо хүсэж байна. Тэгээд ортын харт хүнд сар шиний одоо бас баярын мэндийг төвшүүлээ.
харуулах гэж цохогдсон түнд тохирсон аялгыг ихшиглүүлэх дуучин түүнийг хэрхэн амьлуулах талаар бид харж байна. Бидний дараагийн онцлох уран бүтээл бол Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан хөгжмийн зохиолч Мөнхөөрийн санаачлагаар дуу болон төрсөн Мегдо хамтлагийн дуулсан нэгэн сайхан уран бүтээлийг хүрэх гэж байна. Дорнын бууралтал химээх энэхүү уран бүтээл үзэгчдийн талархлыг хүлээсэн сайхан уран бүтээл болсон гэдэгтээ үзэгч та марахгүй үзье. Анхад би номын авсан. Манай сургуулийн багш Ариуна гэж өгсөн. Ариуна гэсэн өрөөгөр ороо ирдсэн чи харин ширин дэрн яруу найрч баяр жаргалын сүлгийн энэ дууны төвөр нам байсан баг. Гэтэ тэр яг дууны төвөр биш л дээ. Намныхоо өмнөх хэсгтэр ингээд юм хөгжмийн зохиолчд ая зохиогчдод ингээд зориуллаа гэсэн юм өгтэй нам. Тэгээд дэлгэц харсан чинь их олон гоёгой тийм. Дууны шүлэг нүттэй. Тэгэхээр би яг тэр жил морин хуур гэж олон шилдэг дууны хурлаанд орох тийм зорилготой байсан жил. Тэгэхээр нэр нам дотроос харцаад энэ морин хуурд орвол би ямар сэтгээр дуу хичих вэ? Тэгээд шүлэг дотроос харсан чинь дорны бордол би мэдээж энэ дорнод энэ нутгад амьдарч байгаа би энэ нутгийн хаанцлагтай. Утгаарна одоо махтан дуусан юм дуутай төв газар очиж оролцсон гэж бодсон байхгүй юу? Тэгэл орны бордолын шүлэг шүлгэн зөөрөх мандаг шүлгэлт дэндүү гоё шүлэгтэй. За дорны буурал тал дууг бол анх мөнхөр өгшөд би оюутан байх цагаасаа ер нь бол дуу нэхэл явдаг байсан. Мөнхөр өгш надад нэг ачтайхан дуу зохиогоод өгөөч ээ. Тэгээ шавь дуулъя гэд чамд нэг гайгүй уран бүтээл өгнө хүлээж бай гэл байлгаад байдаг байсан. Тэгсэн нэг өдөр уцтаад хүрээ дэрээ дууны аяг гарчлаа. Энийг нэг сонсоод байгаа чинь чамд юу тохирох туу байна уу? Гээд очсон. Тэ ганцаатайгаа энэ дуугаа сонсчиход багшны иймэрхүү юм хэлээ яач юм болж гин. Ганц ооста аяугаа дуулах юм байна. Энэ бол дуу бол өөр аялгуулгын хувьд бол аялгуул боломжтой. Нилээн энэ аялгуул сайтэд дуугч хэлнэ. А тэгэд гол нь бас юу?
дооны цар хүрээ гэж хэдэг. Их том цар хүрээ та. Одоо жишээлбэл энэ нотноос энэ нот хүртэл бүр хоёр октав гаран энэ нэлээд том хэмжээ. Мэргэжлийн дуучинд болохоор ийм дуус л да. Урсын цэцгсэн Ури миний хатснаас уятай Хараалын дотрос толгодом Яг энэ үед Магдо одоо нь Магдо гэдэг хандлага нь Ариун Баатар Ганзар Гэрлтад Мөн Камдрилэн дөрөн маань дөнгөж нийлээд нэг л дуу дуулаад байжсэн юм байл. Тэгээ ер нь бид нар нэг дуу дуулсан байгаа. Одоо ингээд энэ таны энэ дуу дуулаа. Миний дуу одоо Мэгдо хамтлагийн хоёр дахь дуу болсон. Мэгдо хамтлаг өөрөө анх тайзан дээр дуусан нь бол энэ дорны болтол. Миний тайлан тогтол. Анх одоо Мэгдо хамтлагийн анхны тайз буюу энэ дуу дуугар ингээд дуулагдчихсан юм аа. Мэгдо хамтлаг зарлуулаад энэ бол гарч ирээд байхад бид нар мэдээж Яг нь бол урд нь тайзан дээр дөрвөлөө хамтарч дуурж байгааг учраас сандрал бол мэдээж байсан. Тэгээ гарч ирээд ергөөдөө дуулаад эхлэхэд зэрэгт бол маш баяр хүлээж авсан. Тэгээ ер нь бол эхнээс нь дуусан тусдаа хаалгад авсан гэж хэлэхэд болно доо. Тэгээд бид нар ер нь бол дорны буурал талаас их урам авсан шүү дээ. Энэ бол цааш цааш та уран бүтээл хийх бас түлхэц болж өгсөн бас их чухал. Манай хамтлагийн хувьд бол бас их чухал дуугаа. Тэрөө команд дөрөв дуучинда зэрэг дөрөв хаалаа аль нь хэн хада хаана яаж дуулах вэ? Хоёрдугаараа тэгээд хэн ихэж дуулах вэ? Хэн яаж яаж хаалаа салбар болох вэ? Бүх юм бол Ариун Баатар энийг бүгдийг найруулсан. Баярлалаа. Зэрэгт үзэгч их гоё хүлээж авсан шүү. Маш сайхан алан дотн хүлээж аваад алга дашл тэр анхны дуу анх дуудсаа дуу бол ер нь хүн тэрийн болон яаран хүлээж авах хэрэгцээ байдаг л да. Тэгэл Монголын сайхан тал нутгийг тийм ээ. Сайхан тал нутгийг аягүй сайхан одоо шүлэг яруу найрагчтай гоё уран үгээр тодтож өгсөн бас их чамин хөхтэй. Ер нь үгийн их нүдэн анчаад сонсох их сайхан хөхтэй дуу шүү дээ. Нэг сайн шүлэг гэдэг бол өөрөө ингэ харахад аялгаанд явчихдаг. Ингээл өөрөө уншихад ингээл өөрөө ишгүй ингээл аялгаанд урсаал ороод ирдэг. Тийм шүлэг дорны болтол шүлэг юм байна. Дэгэч хонсон саран Эчимин цацгаас ундатай Барьжралхагаа энэ үний би өөр ахаад нэг шүлгэн дээр бас дуу битсэн байна. Хоёрч дуунд энэ шүлгэн дээр дуу битчихээд хоёулаа танилцаагүй тэгэл уцсан санаас л ярилцаа тэгэл морин хоор надан дээр битсэн нэр. Баяржиглахтайгаа сайхан танилцаа их тийм сайхан мундаг байдаг. Дууны шүлгийн хэллэх сайтай. Ер нь бол бид эдийн хамтарч анх хийсэн уран бүтээл гэдэг утгаараа ер нь бол айгүй сэтгэлд ойр өгдөг. Ер нь бол тэгээд маш сайхан амьдсан дөө. Тэгээд энэ дугаар би Аны шилдэг морин хоор 2014 наадмын төгсгөлийн шатнд үлдсэн. 100 гаруй дооноос шилдэг 25-д үлдсэжсэн. Ийм дөө. Хийхэд тусалсан хотын дарга гасан эцэг даргада баярлж явдаг юм аа. Холомт банкны цахирал наран ингээл энэ дооны клипэнд та сэтгэлийн дэмгсэн санхүүгийн хандвар гэсэн энэ хоёрондөө би одоо хүртэл баярлаа гэж хэлж амжаагүй байгаа. Та бүхэнд баярлж аваа шүү гэж цэгэр дэлгэцээр дамжуулж хэлмээр байна. Thank you.
дутун эцэгий минь харцнаас уяатай шуургач тунсан үрсэн эрдэнийн улбар туяатай их нутгийнхаа аялгууд сайхан дуунуудаар хөглөгдөн бидэнтэй хамт байсан үзэгч танд баярлалаа. Та бүхэн сар шиндээ сайхан шилээрээ нэвтрүүлгийн дараагийн бүлгээр эргүү уулзтлаа. Түр баяртай.